Мэдээлэл иргэн тавтай морилно. Манай Seven Spy болон их гэж байна. Манай Seven Spy болонгоор Монголын урлаг соёлын одод болон улс төр олын танил хүмүүсийг дуранцсан бапара сурвалжлагыг хүргэдэг байгаа. Өнөөдөр манай эхний дурант ерөнхий сайд Батбол уулсан байгаа. За түүний дуранцсан бапара сурвалжлагыг өргөжлүүлүүлээ авч үзээрэй. Монголд анхны 3D зургийн нээлт боллоо. Уг зураг нь тусгаар тогтнолын өмнөх талбайд бий болсон юм а. Уг арга хэмжээнд оролцохоор ерөнхий сайд Батбол ирснээр манай өнөөдрийн дурант буусан юм а. Монголын анхны 3D зургийг Монгол Ардын намын захиалгаар бүтээсэн бөгөөд уг нээлтэнд оролцохоор олон залуус оролцож мөн олон арга хэмжээнүүд зохион байгуулагдаж байсныг энд мөн онцлоё. Харин ерөнхий сайд Батболын хувьд энэ өдөр тунч завгүй явж байсан бөгөөд энэ арга хэмжээнээс тараад соёлын төвөргөнд басан багш нартай уулзах уулзалтанд хүрэлцэн ирсэн. Багш нартай уулзах уулзалтаа өндөрлөөд телевизийн нэвтрүүлгийн зураг авалтанд орсон. Мөн Улаанбаатар паласад болсон Баянгол дүүргийн иргэдтэй уулзах уулзалтан дээр хүрэлцэн ирсэн юм а. Түүний хувьд ойрын өдрүүдэд их л завгүй явж байгаа бололтой. Манай өнөөдөр Seven Spy болонгийн Бапараз дуранд Баянгол дүүргийн засаг даргаалсан Зогтбаатар буусан байгаа. Тэрээр өнөөдөр манай дуранд буухта Улаанбаатар паласын концертыг тахимд болсон Баянгол дүүргийн иргэдтэй уулзах уулзалтанд хүрэлцэн ирсэн. Түүний хувьд энэ удаад нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хуралд өрсөлдөж байгаа билээ. Харин түүний талаар иргэд ярихдаа Баянгол дүүргийн засаг даргаар ажиллаж байхдаа баггүй хугацаанд ажиллаж баггүй ажлыг хийсэн хэмээн дүгнэдэг юм билээ. Түүний Баянгол дүүргийн засаг даргаар ажиллаж байх хугацаанд нийгмийн болон улс төрийн олон асуудлууд хүндрэлтэй байсан цаг үеийг хэмээн иргэд ярьдаг юм билээ. Харин Зогтбаатар даргын хувьд хэсэг хугацаанд дам гүмхэн байсан бол энэ удаад нийслэлийн иргэдийн төлөөлөгчид нэр дэвшгээр гарч ирлээ. Тэрээр гарч ирэхдээ тонч сайхан харагдаж байсныг энд онцлоё. Манай өнөөдрийн эхний дурант ерөнхий сайд Батболд буусан байгаа. Тэрээр манай дурант буухта тусгаар тогтнолын оронд болсон орон нутгийн сэтгүүлчдтэй уулзах уулзалтанд хүрэлцэн ирснээр манай дурант буусан юм а. Сүүлийн өдрүүдэд улсын их хурлын сонгуул болох мөн нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуул болох гэж байгаатай холбогдуулан ерөнхий сайд болон бусад төлөөлөгчдийн хувьд нэлээдгүй завгүй явж байгаа нь хүнд ч нууц бишилээ. Харин ерөнхий сайдын хувьд ажлын ачаал ихтэй байгаа ч энд ирч хүчтэй тунц сайхан харагдаж байсныг энд мөн онцлох нь зүйтэй болов. Түүний хувьд засгийн газрын ажил болон Монгол Ардын намын ажилтай холбоотой их л ажилтай явж байгаа нь харагдаж байсан юм а. Seven Spy болон өргөжлөлтөнд манай дараагийн дурант Баянгол дүүргийн засаг дарга амглан хатагта буусан байгаа. За түүний дурант хувьд хэрэгттэйгээ уулзаж гар барьж байлаа. За түүний дуранцсан папара сурвалжлагыг өргөжлүүлүүлээ авч үзээрэй. Баянгол дүүргийн засаг дарга амглан хатагта өнөөдрийн манай дурант буусан байгаа. Баянгол дүүргийн хувьд нийслэлийн уугуул иргэн олонтой худалдаа үйлчилгээний олон зэгүүдтэй мөн төв дүүрэг гэдгээрээ Улаанбаатар хотод тооцогддог. Энэ дүүргээс олон алдартай хүмүүс болон гавьяатууд олонтой төрж байсан. Мөн чадварлаг улс төрж багахгүй төрж байсныг манай үзэгчдийн зарим нь мэдэх баха. Харин амглан хатагтай хувьд энэ удаад улсын их хурлд нэрээ дэвшиж байгаа бөгөөд Баянгол дүүргээс энэ удаад өрсөлдөж байгаамаа. Манай улсын их хуралд эмэгтэй хүний дуу хоолой ухаан дутагдж байгааг бид мэднэ. Тийм ч утгаараа түүнийг дэмжиж байгаа иргэд олонтой байсныг энд онцлоё. Дэмцэн иргэдээ угтаж тэрээр гар барин үүдэнд согсож байсан юм а. Мөн манай дурант улсын их хурлын гишүүн инх төвшин буусан байгаа. Улсын их хурлын гишүүн инх төвшингийн хувьд улс төрд туршлагатай нэгэн хэмээн үнэлэгддэг юм байна. Энэ удаад Seven Spy болонгаар түүний гангараанаас сонслие. Тэрээр дандаа тод өнгийн зангиг ихэвчлэн зүүдэг юм байна. Мөн энд сонирхож мэдээлэхэд улсын их хурлын гишүүн Улаан болон Зандан Шатар нартай түүнийг ихээхэн андуурдаг иргэд олон байдаг юм байна. Экстус хамтлагийн жүжигчин оноо өнөөдрийн манай дурант буусан байгаа. Түүний хувьд Монголын гашин урлагийн жүжигчдийн бас нэгэн яхаа аргагүй чадварлаг жүжигчдийн нэгд зүйлсээр тооцогддог нэгэн. Харин жүжигчин Ононгийн хувьд сүүлийн жилүүдэд өөрийн үсээ ургуулах болсон.
Жүжигчдийн дотроос жүжигчин онон улс төрч дотроос гончиг дөрж нар хүсээ овоолж байгаад хэн хөнгөө мэдхвүлээ. Харин тэрээр манай дунд бугтаа нэгэн хүүхдийн арга хэмжээнд хүрэлцэн ирсэн байлаа. Түүний үүсгэн байгуулсан X2 Production-д чадварлаг олон жүжигчид байдгийг манай үзэгчид мэднэ. Саяхны хүртэл миний ээж хөөрхөн тоглолтоо соёлын төв өргөнд тоглож байсан тус хамтлагийн хувьд одоогийн байдлаар амралтын байдалтай байгаа байна. Мэдэн дээргэн тавтай мэрэлнөө 7 News үргэлжилж байна. Манай хөтөлбөр 7 Tech болонгаар үргэлжилнэ. Мэдэн дээргэн тавтай мэрэлнөө. Манай 7 Tech болон эхэлж байна. Манай 7 Tech болонгаар та бүхэнд шинжлэх ухаан технологийн болон IT технологийн хамгийн сүүлийн мэдээллийг та бүхэндээ хүргэхийг хичээдэг. Залуу програмчийн бүтээлүүдийг Apple компани худалдан авдаг. Энэ мэдээллээр манай болон эхэлж байна. Майкл Саймон хэмээх энэхүү Майами хотоос ирсэн 15 настайч Apple компани зориулан олон хавсралт програмуудыг зохиосон гэдгээрээ алдаршжээ. Анхны хавсралт програмуудаа 13 тагаас эхлэн зохиож эхэлсэн. Анхны бүтээл нь Club Penguin нэртэй тоглоомын хөтөч програмыг хийж байжээ. Энэ програм нь олон худалдан авагчтай байсан ч тэрээр Apple компанид зарсан гинэ. Тэрээр одоо 20 гаруй ийм програмуудын зохиогч болсон олон ч хүн түүний програмуудыг татаж авдаг гинэ. Би 3 настайгаас компьютер дээр ажиллаж эхэлсэн. Microsoft Paint бол миний зураг зурагтай програм байлаа. Цаашид өөрөө иймэрхүү зүйл зохиож эхэлсэн. Тэгээд улам гүнзгийрэх болсон. Одоо тэрээр Apple-ийн захиалгаар 7 програм дээр ажиллаж байгаа нь голдуу сургалтын тестүүд гинэ. Хэдийгээр алдар нэртэй болж байгаа ч үеийн хүүхдүүдтэйгээ хамт сууч тоглох дуртай хэвээрээ одоо Майкл коллежийн 3 дугаар курсд сурдаг ажээ. Цаашдаа би бие дааж энэ чиглэлээр бизнес хийх санаатай байгаа. Одоогийн миний эдгээр програмуудыг үнэгүй татаж авч болно. Олон намайг хүмүүс таньдаг болчихвол цаашид олон хэрэглэгчтэй болж болно гэж би боддог. Эцэг эх нь хүүхдийнхэн юу хийгээд байгааг эхлээд ойлгодгүй байсан гин. Саад хэлгүй харин дэмждэг байсанд би ийм амжилтанд хүрсэн гэж Майкл ярьж байна. Родители Майкла говорят, что они не всегда понимали, чем занимается их сын. Но, по словам подростка, их постоянная поддержка была ключом к его успеху. Среди текущих проектов юного разработчика приложение о Боливии, родине его отца, в котором будет представлена полезная информация для туристов. Саяхан Финландийн нэгэн нуурт живсэн Subaru Legacy автомашины хөдөлгүүр ёстой л гайхамшигыг үзүүлжээ. 3 сарын өмнө өвлийн загасчлал хийж амарч явсан нэгэн Pioneer-ийн Subaru Legacy автомашин мөс цөмрөн усан живжээ. Тэгээд л мөс хайлж зум болсон энэ үеэр тэрээр найз нөхдийн хамт машина нуураас гарган ав гин. Капотыг онгойлгон харахад тэнд нь амьд загас байсан гин. Машина уснаас гаргаад машины ус бүрэн хатаж дуустал хэсэг хугацаа хүлээжээ. Машины банк түлштэй байсан ч ус орсон байсныг сайтар сэвэрлэж, зарим технологийн шингэнүүдээ ч сольж, тэгээд сэвчээгээ солиод асаажээ. Аснаар барахгүй бүр явж байна гин. 20 км яваад дахин бүгдийг нэгтлэн шалгахад бүх зүйл хэвийн ажиллаж байсан гин шүү. Храма дизайны компани Тэнгэрийн хот нэртэй төслөө танилцуулж байна. Нэрнээс нь сонсоход Тэнгэрийн энэ хотны онцлог нь хотын утаа тоосноос өндөрт барилах, ногоон цэцэрлэг, усан сан ориглоор байх бололтой. Авраг том цамхгуудын оройд ирэх Лянхуа цэцгийн цомирлог дотор барилах Стартосферийн цэцэрлэг паркууд байх ажээ. Тэнгэрийн энэ хотгон нь
Төмөр бетон шид гангаар хийсэн сур байгууламжаар бүтгэж. Хотын шууганаас хол модон дунд цэцгийн хүрээлэнд тайван амарч бодно гинэ. Энэ Тэнгэрийн хотгон нь Empire State Building болон дэлхийн худалдааны төвөөс өндөр байх бөгөөд тунгалаг шидэн ханаар салхинаас хамгаалсан учраас энэ тхийн инторимод бүхэл жилийн турш цэцэгдэж байх ёстой гинэ. Гэхдээ энд хүн тогтмол амьдрах уу? Эсвэл амралт зугаалгын орчин болгох уу гэдэг нь маргаантай шийдэхэд төвөгтэй гинэ. Лондон хотноо зохион байгуулсан Мегаtropolis төслийн хүрээнд үзүүлсэн энэ төсөл нь дуусаагүйч Видеоноос харахад Нью-Йоркд зориулан хийсэн нь тодорхой. Тэгээд ч төслийн цаашрах ажлыг тэнд гүйцээж хийх гинэ. Анхаарлаа хандуулж байгаад баярлалаа. Panasonic компани ухаалаг гар утсаар ахуйн техникийг удирдах болно. Энэ 8 дугаар сард Panasonic компаниас илүү гонортой ухаалаг гар утас гаргах бөгөөд энэ ухаалаг гар утас нь гэр ахуйн тухайлбал шарх шүүгээ удаагшаагчийг удирдах болох ажээ. Мөн богино дэлгөөний пэйжин зориулсан хоолны жор програмуудыг суулгаж болох талаарч бичиж байна. Энэ илүүга ухаалаг гар утас нь 4.6 5 дүүмийн дэлгэцтэй 2 хувилбараар гарна. Хоёул 1.1 ГГц-ийн 2 цөмд процессортой, 1 ГГц-ийн шуурхай санахой RAM-тай, харин 4 дахь үеийн шинэ өргөн холбооны LTE системд ажилладаг ажээ. Мөн энэ ухаалаг гар утасны нэг авах сайн тал нь маш хурдан цэнэгээ бүрэн авдаг. Ердөө 30 минутын дотор бүрэн цэнэглэгддэг гинэ. Бим битүү хийсэн учраас баг зэргийн усан ороход гэмтэхгүй гин. Android 4 цэгдэг ice cream сэндвич үйлдвэрлэлийн системтэй. Both phones have dual-core 1.5 GHz processors, run Android 4.0, and are water and dust-proof. The new Бидний үлдсэн 7Tech болон хүлээж авч үзсэн үзэгчдэд баярлалаа. Харин манай хөтөлбөр 7 Plus болонгаар үргэлжилж байна. Мэдэн дээргийн тавтай морилно 7 Plus эхэлж байна. Дэлхийн нийтийн хамгийн сонирхолтой мэдээллүүдээс төвөрлө хүргэдэг 7 Plus-ийн өнөөдрийн эхний мэдээллээр дэлхийд дахинд алдартай шоу бизнесийн алдартай одууд тэр дундаа хувийн аралтай гэгдэх одуудыг энэ удаад бид нэрлэх гэж байна. Далай тэнгис нуур мөрөн голын доторх усаар хүрээлэгдсэн хуурай газрыг арал гэнэ гэсэн тодорхойлол байдаг үлээ. Хэмжээний хувьд том жижиг янз бүр байх арал нь газар зүйн бүтэц байгалийн тогтцын хувьд ч харилцан адилгүй байдаг. Харин өнөөгийн нийгэмд хувийн аралтай байх нь тэр хүний зэрэг зэндааг тодорхойлж байдаг нэг хэмжүүр болсон билээ. Энэ бид хувьдаа байгаль цагуурын таатай нөхцөл үцгэлэнтэй сайхан байгальтай бүгд бүтэн арал эзэмшдэг алдартай тухай мэдээллийг бэлтгэсэн билээ. Тухайлбал жүжигчин Marlon Brando 1960 онд Minute of Bounty кино зураг авалтанд оролцож байхдаа Тицарио шүрэн арлын халуун орны таатай уур амьсгал байгалийн гоо үзэсгэлэн дурлан татагдаж 5 жилийн дараа арлыг худалдаж авсан байдаг түүхтэй билээ. Мөн 1990 оны дунд үед эрүүл мэндийн асуудалд орох хүртлээр тус арал дээр амьдарсан байна. Харин жүжигчин Николас Кейжийн хувьд Liv хэмээх шүрэн аралтай бөгөөд 2006 онд энэхүү арлаа 3 сая $10 худалдаж авсан байна. Түүнээс өмнө алдар жүжигчингээр Paradise арал дээр тансаг хувийн байшин эзэмшиж байсан билээ. Харин жүжигчин Johnny Depp-ийн хувьд House Pond хэмээх шүрэн аралтай байна. 2004 он тэрээр багамын өмнөд хэсэгдэх Exuma арлуудын хэсгээс хүссэн арлаа олж авсан тэрээр дэлхийн хамгийн үзэсгэлэнтэй шүрэн арлуудын нэг болох Little House Pond K арлыг $3.6 сая худалдаж авсан бөгөөд тэндээ дуучин эхнэр Vanessa Paradis болон хоёр хүүхдийнхээ хамт амьдардаг байна. Мөн
Мөн жүжигчин Леонардо Ди Каприогийн хувьд Black Adder хэмээх шүрэн аралтай бөгөөд энэ нь Belize-д байдаг байна. Titanic киноны дур булаам царайдаг хүүгийн дүрийг бүтээсэн жүжигчин Леонардо Ди Каприо сүүлийн үед байгаль хамгаалагчдын дүрд хуурайд байгаа юм. Магадгүй хэд хэдэн эко-чип хандлагатай телевизийн хөтөлбөрүүдийг хөтлөж дэлхийгээ хамгаалахыг уриалга болсон Belize дэх Black Adder carry аралыг худалдаж авсан үеэс эхлэлтэй байж болох юм. Харин алдарт дуучин Celine Dion-ы хувьд дэлхийн хамгийн гайхамшигтай дуу хоолойг бурхнаас өвлөн төрсөн Канадын дуучин хэмээгдэг үлээ. Тэрээр өөрийн төрлөг Quebec мужтай намун зөөлөн урсгалтай Mille-Less гол орших харлыг худалдан авч тэндээ Франц маягийн тансаг харж бариулсан гэв. Нам тавин байдаг эрхэмсэн дуучин эмэгтэй арлаа нүсэр хашаагаар хашсан түүний гал халуун шүтэн бишрэгчдийн нүднээс нуудаг гэв. Харин жүжигчин найруулагч Mel Gibson-ы хувьд Mago хэмээх Фижи уулан байдаг аралтай гэв. Фижигийн намжим халуун орны сайхан үр амьсгалтай арлуудын нэгэн дээр урт хугацаагаар амьдрах шийдвэрийг Австралийн нэр жүжигчин Mel Gibson огтхонч эргэлзээгүй гаргасан байна. Тэрээр Mago орлыг 2005 онд 9 сая $9 худалдан авч байжээ. Мөн алдарт дуучин Ricky Martin-ы хувьд 2008 оны 4 сард Өмнөд Америкийн баян тансаг гайхам үзэсгэлэнтэй амралт зугаалгын халуун цэг болох Angora dos Reis бүс нутагт нэгэн арлыг $8 сая худалдан авсан. Тус бүс нутгийн хамгийн гомсог сүрлэг арлуудын нэг болжээ. Мөн дуучин Robin Williams-ийн хувьд сэтгэл дотн олон сайхан дөрүүдийг бүтээж дэдгэсний амьдлуулан саясын өвзөгчдийн хайртай жүжигчин болсон инэдмийн жүжигчин тэрээр Канадын British Columbia-д орших олон агуу наран шаардлагын эрэг жижиг уус хаттай ой бүхий толгойтой Pender арлыг эзэмшдэг байна. Мөн Колумбийн нэр дуучин Shakira-гийн хувьд Багамын арлуудын умард хэсэгт орших Bond K арлыг $16 сая $8 худалдан авч 700 акр талбай бүхий энэ том арлаа хувийн наран шаардлагын газрууд зочид буудлуу тансаг амралтын байрнуудаар тоногдож аялал жуулчлалын бүс болгохыг зорж байгааг юм. Харин жүжигчин Eddie Murphy-гийн хувьд Rooster хэмээх Багамын арал байрлах шүрэн аралтай байна. Тэрээр шоу ертөнцийн хамгийн өндөр үнэтэй нэгэн гэдэгтээ хинч марахгүй бизээ. Мэдээж хэрэг тэрээр хувьдаа арал эзэмшдгийн дунд гарцаагүй бичигдэнэ. Eddie Murphy Багамынээс насаагаас ердөө 5 минут дахиад очих 15 акр гаруй талбайтай жижигхэн арлыг 2007 онд $15 сая $8 худалдан авч байжээ. Энэхүү үзэгч та бүхэнд шоу бизнесийн хамгийн алдартай одуудаас алдарт шүрэн арлуудыг эзэмшдэг алдарнуудыг танилцууллаа. Бурхнаас зайсан ганцхан хувийн авьяасаа 100% болтолн хөгжүүлж дэлхийд даяар алдар цугаа мандуулсан маш олон хүмүүс бий. Тэдний нэр алдар сони сэтгүүл хэвлэлүүд, интернет сайтууд гээд тэрч бүхэл гудамж талбай сэлэгдэн үлдэхээс гадна алдартнуудын дүртэй хөшөө дурсгалууд ч олон босдог үлээ. Мөн оддын дүр төрхийг яг хуулбарлан бүтээсэн лааны тосон баримлуудаж бүтээгдэж цаг хугацаагч үл харгалзан хизээж хөшрөхгүйгээр шүлэмжрэгтийнхээ сэтгэл зүрхэнд өөрт амьдрдаг байна. Алдар нэр хэмээгч зүйлийн агуу гайхамшигт хүч чадал гэдэг харин энэ үзээ. Үзэгч та бүхнийг дэлхийн шоу бизнесийн алдарттууд болон жүжигчид, дуучдын лааны тосон баримлын жинхэнэ их хувьтай нь инфо танилцууллаа. Анх Франц улсад хэвлэгдэн гарч байсан сар тутмын эмэгтэйчүүдийн сэтгүүл Marie Claire нэгэн сонирхолтой нийтлэлээр сэтгүүлийнхээ хуудсыг чимсэн байна. Тус сэтгүүл гоо үзэсгэлэнтэй тооцогддог нэр бүхий хэдэн алдартай бүсгүйчүүдийн дундаас хэний ч танихгүй нэгэн бүсгүйг бий болгожээ. Ингэхдээ бүсгүйчүүдийн мөрөөддөг гол чиглэлээ болгон барьсан байна. Тодорхойлбол жүжигчин Natalie Portman-ы хамар, Anna Hathaway-гийн нүд, Janet Jones-ийн хазар, Scarlett Johansson-ы урал, Halle Berry-гийн ирүү, дуучин Taylor Swift-ийн үсийг онцлон олон бүсгүйчүүд мөрөөддөг байна. Тиймээс олон бүсгүйчүүдийн мөрөөдөл басан дээрх алдартнуудын эдэрхнүүдийг нэгтгэх нийлүүлснээр хинэж үл таних нэгэн бүсгүйг бий болгож түүнийгээ мөрөөдлийн эмэгтэй хэмээн нэрлэжээ. Харин үр дүн нь ямар ч харагдаж байгааг та бүхэн өөрсдөө харцгаасан биз ээ. Өнөөдрийн 7+ болонгийн мэдээллүүдийг та бүхэнд хүргэлээ. Энд хүрээд манай өнөөдрийн 7 News Center таймд мэдээллийн хөтөлбөр маань өндөрлөж байна. 7 for different people. Баяртай үзэгчдээ сайхан амарцгаагаарай. Баяртай үзэгчдээ.